За баярлалаа. Байнгын орон гишүүдийнхээ өдөр ямар амланг ирээ. За танилцуулга эхлэе. За энэ слайдн дээр болохоор тэр цэнгэр цэгүүдээр энэ Орос улбааны улсын зис алтны ордуудын байршлыг за энэ ногоон цэгүүдээр бүгд найм тагтар дад улсын зис алтны ордуудын байршлуудыг харуулж байгаа. Им слайд байна. За ингээд зөвхөн слайдын гол зорилго бол Монгол улс одоо геологийн тогтцоо хэвд бол ямар их нөөц болцоо төвэ гэдгийг энэ слайд харуулж байгаа. За хоёрдугаар төр баруун гарталт байгаа нь болох теэр 2018 оны EBRD-ийн судалгаагаар Монгол улсын хувьд одоо энэ уулуурхаан нөөцийн хувьд бол ямар их потенциалтайг харуулж байгаа Орос улбааны улсын дараа орсон. Дараа орж гинэ гэдэг хэлий. За уулуурхаа яамнаас ерөнхийдөө бид түүхүүд металлуудаа ер нь бол дөрвөн ангилж байгаа. Байнга орон дараад хэлэхэд бол за энийг бол бид нэг аж үйлдвэрийн металл гэдэг. За төмрийн өдр металлургийн нүүрс, цайр, зис, хар тоглох, хөнгөн цагаанаа бид нар бол ерөнхийдөө холимог полиметал биш аж үйлдвэрийн ашигт малтмал гэдгээр нь орчин үеийн шаардлагын дагуу ангилж явж байгаа. За тэгээд өндөр технологийн түүхүүд за мэдээж энд зис газрын ховор батарейн түүхийд никл гэсэн бүтээгдэхүүнүүдийг оруулж байгаа. За энергийн түүхийд за юуны эрчим хүчний нүүрс, уран, за газрын тос, метан хий, байгалийн хий зэргийг одоо оруулж байгаа. За үнэт металл гэхэлэр алт мөнгөө бол оруулад ийм ангиллаар явж байгаа. Хэрвээ цаашдаа энэ металлуудын талаарх мэдээлүүдийг сонсно гэвэл үрчилсэн байдлаар өгөхөд бэлэн байгаа гэдэг хэлий. За Монгол улсад бол одоо холимог металлыг за энэ нь бол бид нэг юм цайр, хар тоглог, мөнгө гэсэн энэ гурван зүйлээр одоо төлөөлүүлж байна. За ер нь холимог металл гэдгийг энэ зөвөр тодорхойлолт гэх юм уу шин чанар бол нэг хүтэрт 3-аас дээш за нэг дөрвөн ашигт малтмал одоо ашигтай металл агуулагдж байгаа бол холимог металл гэж үзэж бол болно. За ингээд та цайр хар тоглог мөнгө за бусад улсуудад бол энэ дээр мэдээж никл орно тий бусад одоо металлуудыг оруулад бас полиметал гэж л үздэгэ гэдэг бас хэлий. Гэхдээ энэ ангиллыг бол бид нар бол аж үйлдвэрийн түүхийд гэдгээр нь ангилдаг болсон гэдэг хэлий. За дараагийн слайд лоорэ. За дэлхийн цайрын мэдээллийг бас та бүхэнд өгье. За энэ бол Америк нэгдсэн улсын геологийн албаны USGS судалгаагаар за дэлхийн цайрын нөөц 250 сая тонн байна 2021 оны байдлаар. За нөөцөөр бол Австрали улс тэрэг үлч чинь 69 сая тонн. За Монгол улс нэг 4.7 сая тонн байна. За энэ бол ихний байруудад бол байхгүй гэсэн үг. За цайрын үйлдвэрлэлээр бол Хятад ард улс тэргүүлж байна. За үйлдвэрлэлээр бол 21 онд бол 13 сая тонн цайр үйлдвэрлсэн бол одоо тэрний 4.2 саяын хятад улс үйлдвэрлсэн. За Монгол улсын хувьд бол 53.5 мянган тонн цайр бол үйлдвэрлсэн байна. За цайраар бол одоо голчлоод одоо юу хийж байна гэхээр машины их бий, гудамжны гэрлийн шон, за хамгаалтын шон, дүүжин гүүр. За мөн цайрыг одоо никл мөнгө хөнгөн цагааны агнүр зэрэг хайшуудад л ашиглагддаг. За цайрын эрслийг одоо бодог эрзэн эрзэн гоон сайхны бүтээгдэхүүн ийм хуванцар бих сав батарей нэхмэл идэл гэх зэрэгт бол ашиглаж байна. За үнэ нь бол 1 тонн 3269 ам доллар байна. За хар тоглогийн хувьд за мөн ажилхан USGS-ийн судалгаагаар нийт нөөц бол 90 сая тонн бол байна. За эндээс бол Австрали улс бол нөөцөр бас тэргүүлж байна. 37 сая тонн нөөцтэй. За Монгол улсын хувьд бол 1.7 сая тонн нөөцтэй байна. За үйлдвэрлэлийн хувьд бол мөн ажилхан Хятад ард улс үйлдвэрлэлээрээ тэргүүлж байна. 2 сая тонн. За нийт үйлдвэрлэл бол 4.3 сая бараг 50% нийт дард болсон өөрсдөө үйлдвэрлэж байна. За Монголын хувьд бол үйлдвэрлэлийн хувьд бол 11.2 мянган тонн 2021 оны мэдээллээр байна.
За хар дуулгын хувьд бол хамгийн гол хэрэглээ бол машины аккумулятор байгаа. За тэгээд энд бас пигмент, сум, кабелийн бүрээс, өргөгчин, за хар тоглогын болор гэсэн зүйлүүдэд бол ашиглагдаж байна. За гол үндсэн хэрэглээ бол 86% нь бол автомашины батарей. Гэхдээ бол батарейнд бол сүүлийн үед бол газрын ховор элемент, литий гэдэг одоо батарейн түүхий хэдүүдийн өргөн ашиглагддаг болсон байгаа. Та бүхэн сайн мэдж байгаа. За 1 тооны үнэ нь 2180 ам$ үнэтэй бол байна. За дэлхийн мөнгөний талаарх мэдээлэл байна. За мөнгөний нөөц бол 530 мянган тонн. За энэ Америкийн судалгаагаар юм байна. За энээс бол одоо хамгийн их үйлдвэр нөөцөрөө бол Перу улс бол 120 мянган тонны нөөцөр бол тэргүүлдэг юм байна. За Монгол улсын хувьд бол 34.5 мянган тонн нөөцтэй гэж одоо тогтоогдсон байна. За үйлдвэрлэлийн хувьд бол Мексик улс бол үйлдвэрлэлээрээ тэргүүлж байна. 5.6 мянган тонн. За Монгол улсын хувьд бол 142 тонн одоо мөнгө үлдвэрсэн байна 21 онд. За 1 кг-ийнх нь үнэ нь $745, 1 тонных нь үнэ нь $745,000 байна. За мөнгөөр ерөнхийдөө гол юу гэж юм хэвчээр химийн болон имийн үйлдвэр идэвхтэй ашиглагдаж байна. За тэгээ сүүлийн үед бол мөнгөний хэрэглээ бол нэлээ ихсэн. Нарны хавтан, харилцаа холбооны 5G төхөөрөмж. За тэгээд дэвшилтэт технологиудад бол мөнгөийг нэлээн ашиглагдаж байна. За мэдээж одоо уламжлалт, гоёл чимэглэлд мөнгөийг бол хэрэглэж байна. За мэдээж зарим тохиолдлуудад бол хөрөнгө оруулалт, санхүүгийн зах зээлд бас мөнгөийг уламжлалт маягаар ашигласан хэвээрээ бол байна. За тэгвэр алтны хувьд мөнгө хоёрыг харьцуулаад харахад бол мөнгө бол нэг 70 дахин орчим хямд үнэтэй байна гэдгийг л хэлье. За Монгол улсын холимог металлын судалгааны хувьд энэ цинкээр тэмдэглэсэн байгаа нь бол манай улсын холимог металлын потенциал бүхий талбаануудыг харуулж байна. За шар өнгөөр илэрсэн ордуудыг харуулж байгаа. Харагдчих байгаа хэрэг те шар өнгөөр илэрсэн ордуудыг харуулж байгаа. За тэгээд манай төрийн нарийн бичгийн дарга энээс үржилүүлээд шаарших мэдээллүүдийг та судлагдж байгаа хэдэн орд байгаа юм, судалж байгаа хэдэн орд байгаа юм, бэлтгэж байгаа хэдэн орд байгаа гэсэн талаарх мэдээллүүдийг өгье. Тэгээд асуултанд хариулт өгье гэж бодчихно. Дуслаа.